Гэтэ Тио Твинсэн за өнөөдөр бид хоёр Грэни олбоглоно. Гэтэ гардаа гарах шаардлагагүй байна. Энэ эмээ өвөө хоёрын тэгээд Грэни хоёр байгаа өвөө эмээ хоёр хамтдаа тоглож байгаа. Тий бид нар ер нь энэ хардаа өвөө байгаа байхгүй. Энэ өвөө зөвхөн арч. Энэ харин Грэни байхгүй. Хүчиж. Венес одоо таашаа бай. За энэ бол аюул. За бичлэгэндээ орцгоё. Таланд орцгоё гэж хэлье. Өнөөдөр тийм бид хоёр ингэж байгаа шүү. Үгүй уцаар тоглож байгаа. Бид хоёр ингэж хэлэхэд коммент доор хэсгээр ямар нэгэн сэн содын юм байвал хэлээрээ эсвэл ямар нэгэн гоё ямар нэгэн сайн тийм юм байвал комментэн дээр бичиж бас тус бодлол сайн байв. Тус олсон хүнтэй холбож магадгүй бараг л чиг шиг. Roblox тоглодог хүн байвал найз хүсэлт найз хүсэлт илгээс шууд чатаар холбож болох уу гэж хичээрээ. За зүгээр та нар мэдрээ нэрийг мэдчихэв шүү дээ. Одоо алдартай зүгээр. Аха. Одоо 24 хүн үзсэн алдартай YouTuber-ийг. Тий. Яна минут нь олчиж төгшөөр. Одоо дээр харагдчих байгаачлаа. Тэр аалз нь хардаа. Хэдэн минут? Тий. Энэ даалж байгаа. Энэ хардаа. Бөө. Хөө аалз нь амар уран харсан шүү. За манай уужим өгчлээ. Тий. Чи одоо гоё юм яриач. Өвөө өгч. Сайн байцгаана уу? Өвөө өгч. За энэ хардаа. Өвөө зүрээ авчихсан шүү дээ. Хана. Нээлттэй. Өвөө төрөө штэ. Чи өвөөгийн Энэ чи юу ч хийдэн. Юу ч алга. Карт ав. Карт алга. За явъя. Эмээгийн өрөөгөөс л их юм болдод. Тийшээ гарах уу? Оо нөгөө гоё юм чи байна. Юу юм? Лепки. Лепики. Шууд цутгуу. За. Бутад Нэг юмраа. Ия. Чи зураг унгачлаа штэ. Яа тийм. Өвөө сэрэн штэ. Окей өвөө байг сэрнэ. Йоо. Яа өвөө төрсөн шүү. Өвөө төрсөн шүү. Өвөөгийн төлхөөр яах вэ? Өвөөгийн төлхөөр яах вэ? Одоо мэдэхгүй дээ. Лепики нэ. Нөгөө юу яад юм бол нааш. Би ч энийг юу ямар төрөл Padlock хий. Энийг нэг юм эргүүлээд байдаг үстэй энэнгээр тэгэхэд нэг цаатлын газрыг нэдэг гэдээсэн. Энэнгээр нэг юм эргүүлээд тэр цаашаа явах хэрэгтэй. Йоо. Крэний зурлал маань нэг юм өгдөг. Одоо хэд вэ? Ээж өглөө. За бид хоёр нэг хоёр тоглож заяа. Амар унгуу. Би албаар. Йоо, яах За вэ? одоо ингэж байгаа ер нь би YouTube үзэхдээ хүнийг цаашаа явуу гэдэг. Яг гэвэл эднэрт ямар ч хамааралгүй эднэр ер нь бидний зоригчлох тусам л дуртай. Тийм болохоор бид нэр зориг гаргаа явах хэрэгтэй. Бид хоёр нэг нэр хүм болж Грэни өвгөөний өвөөгийн өвөөг өвөөгөөс Өвөө айддаг. Өвөө өвөө өртөх хэрэгтэй. Өө өвөө. Тэгвэл би доош буулаа. Яг юм бэ? Иш авч. Йоо, хой хөдлөлтөө хоёлаа чи YouTube хийжээ. Би нэгэн хийж хүн болж амиа орлох. Одоо өвөөгийн төлгөө Чи бүр байсан штэ тийм үү? Өө чи одоо. Өө. Яа. Энэ хүмүүсийн ардаас зэрэг гардаг явах уу? Өө иш очсон. Хүмүүн нөх. Ух. Ой би нэр цэглэхэн болсон гэтээ тэр Карт. карт юм юм. Энийг яаж юм бэ? Френч гинэ. Френчэр чи юу идэв? Френчэр юу идэв? Дээшээ гарч зөрөн гаргаа нөгөө газар руу явах уу? Яна грэн яг энд. Нэг нэг болох гэж бодсон. Ой. Хөши юм ээ. Имэ. Имэ. Имэ бууц. Би албаар ингэж шүү. Санаанд гүнгэх шүү. Албаар ингэж шүү. Ямар тэнийг. Юм нэг юм шүү дээ. Имэ? Юу вэ? Харин юу вэ? I see ya. Яна эмээлэр. Энэ юу дий? Энэ Тэгвэл яа дий? Ой, ном л шүү дээ. Энийг яаж цаашлуулах вэ? Чи өөрөө нэг эргүүлдэг нэг юм ачин юм яадаг гэдэг. Гар гараад ирсэн шүү. Ата гар гараад ирсэн. Энэ цус чи. Өө. Сэн чи. Мач мэ. Пио. Энэгээр чи яа дий? Алингээр мэдгүй френч. Бич. На. Бид хоёр ингээд баг Roblox-ийн тоглоомыг бараг цуврал болохгүй ч магадгүй шүү. Гэтэ ямар ч тач эд 60 гаруй цуврал. Нэ тоглоомд одоо ирслэг мань 7 минут 24 секунд энэ грэн одоо ирж байгаа хэ. Йоо би шат. Ашив. Эмэ эмэ. Кино гарда. Чи битгий зураг өнөрөөд ээ. Үт сая юун юун гарны. Оо. Өө хүчлээ. Яаж байгаа юм бэ? Йоо my god. Oh my god. Oh my god. Та нартай манайхан та нартай коммент хэсэгт бичээрэй. Ингээд ийм бичлэгийг ер нь хоёрыг гаргамаар байна уу гэдгийг хэл. Имэ. Гэтэ хоёрыг ийм баг бичлэгийг хоёрыг гаргамаар байна уу? Эсвэл Имэ буцсан шүү. Имэ буцсан шүү. нэг нэгэн дээр гэж бодож байна уу? Имэ. Имэ тань буцсан шүү. Нэгэн дээр гэж бодож байна уу? Та нар доор та нар доор коммент бичээрэй. За одоо минут л Oh my god. Имэ наа чи хэлсэн байгаа. Э имэ буцчих имэ буцчих. За манайхан би нарт нэг юм хэлэх юм. Имэ. Имэ имэ яг хүрхтлээ. Өө энд ороод ирсэн байна л дээ. За Өрөөлөө аруулаад алгаад тийшээ гарах гэсэн шүү дээ. За хоёул өөр тусам тоглох уу? За за манайхан ингээд 30 хэдэн секундын дараа бичлэг дуусна. Бичлэг дуусахаас өмнө нэг юм хэлчихье. Коммент дээр ингэж хичээрээ манайхан коммент гэдэг мэдчихье гэсэн. Дараа 34 чи чатны юм дээр тэгээд коммент дээр юм бичээрэй. Юм бичгтээр ямар нэгэн сонирхолтой эсвэл ямар нэгэн амар амар юмнууд амар гоё юмнууд хэрэг болох юм. Грэнигийн сонирхолтой зүйлс бас бичээрэй. Эсвэл бид хоёрын тоглож исэн тоглоомнуудын ч гэсэн юмнуудын дор коммент нь бичээрэй. Бид хоёрын өмнөх бичлэгүүд дээр харин коммент бичих юм. Харин бид хоёр санаанд хоригдсон. Харин тийм. Тэгээд дээрэс нь одоо бас энийг нөгөө ийм 10 минутын бичлэг гэхээр та нар 20 минутын бичлэг үзмээр байна уу? Эсвэл нэг 15 ойролцоогоор 15 20 Харин 10 буу гэдгээ сайн хэлээрэй. Харин 5 гэж байхгүй. Яг гэвэл та жижиг. За за. Бичлэг дууссан. Баяртай.